Чи 12K 发布会хийнэ гэсэн ба. 粉丝见面会дээр жожон орж ирэхгүй ханжууд явда яана уу? Одоо яана уу да? Чи уурлахгүй ба? Уурлахгүй. Тэгээ тэр өдөр нь Гага байна гоё, би санаа амраа, би өөртөө Гагатай ирсэн юм аа. 12 гор гэс гоё нэг 发布会гоё аваад гэсэн чинь яа чи Гага ирнэ, Гагагийн 粉丝нар ширээ дотор уулж ихсээр тас ирж болно шүү. Манай орхины 发布会 ирлээ уулзчих шүү. Бас сайхан бүжиглэн хүн. Аа одоо Би бас нэг юм хийж байгаа. Манай хоёр муутаагүй шүү. Чамаа надад манай хоёр уужаагүй уулзсан биш үү гэсэн чинь баярын уулзтад ярьж байна. Өртөө би тийм өртөө би ланчи直播хийсэн чинь наа нар гэх майд ирчих мөн шүү直播-ны өмнө сайн байна уу? Манай хоёр муутаагүй. Бүр мөлөө юм сонсч байгаа танаас. Харин бүр ингээ гашижсан. Тэгээ ондоос ижиж юмд явсаар одоо улсуудан хариу мэдүүлэх хийдэ. Манай хоёр муутаагүй, би зөвхөн юмд явж байна. Би 20 хоног яваад одоо сая орж ирөө. Ерөнгөө уулзаад нэг дүүдэйгээ хоёр нэг махтай чи явууч хаа. Тэгэд мэй дүүгийн бол юм 12-нд 发布会шүү. 粉丝见面会дээр гол нь нүүрнэ мэй дүүдээ бол одоо өдий жил энэ бол 10 жил боллоо. Одоо нөө бүр ингээд өөрөө ганцаараа ингээд чармайж явж байгаад өөрийн өнөө өмчийн хороотой сайхан 专业багштай хөөцөө хийсэн. Чухнараа ийм нүд ам хамар өнд одоо өлдөг бусын одоо юу гэх чинь бас тийм юм байхгүй тань сүлдэн өлдөг бусаар хийчихсээр хүнээ өөрж болохгүй. Ийм нүд батлагтай санаа амар ш тийм шүү. Ха өнөө тухай 12-нд ширээ дотор 粉丝见面会танаас ирж болно. Гагагийн 粉丝наас ирээ уулж байна. Гага бас ирнэ. Би бараг амчид ирэхгүй магадгүй. Тэр бол одоо 尽量ирэхгүй ана ханжууд оноо юу тогтсон биш үү чанаа. За ийм манай хоёрын бол өгтөө хоёрын бол одоо нэг жилийн занаа хар гэдэг нэг жилийн манай хоёр 化妆品 хийжээ, 面膜хийжээ. Одоо 面膜нь донхойг хагас жил болчихлоо. Нүүрийн тос нь донхойг 2 сар болчихсон. Манай хоёр жалгаж хийхгүй лаа. Учир нь яагаад гэвэл нэг манай өгтөө хоёр ингээд нэг ийм хийгээ мөжээ. Одоо Монгол хүн маймаа их тонгч юу гэдэг энэ чамын бол одоо ярихгүй лаа. Манай улс чинь хагас дутуу жарчих нь ёроод нь толтолж жарчхаад тийм амар гүч гэсэн үг аа. Манайх тийм жоостой хүн юм биш шүү дээ. Тэр чинь тэр чөмбөн өнтрийг гараа маа гэж амар амар гүчүү. Тэгэхээр манайхны жирмүүд нь өнөөрөө ёолдон толтолж жарчхаад түйчхэн одоо манай гүнсэл дотор бол өнөөрөө хагас хагас жараад юм уу ёроолдон толтолж жараад түйгдээд ирсэн 化妆品 хайрч бараг хагас нь бараг хагас гажрын нүдэлж ийн гэсэн үг аа. Бараг садан дөр найд нөхдөд бүр одоо өгөөд л барж байна. Тэгэхээр дахиж ийм аж хийхгүй өнөө амар гүчүү. Ядарна амар ядарна. Чи түйж за манайс мэдгүй хятад хүнээс авд юм уу өөр газар чи аавна хүнээ ими нөөцсөрж түйж болохгүй ш тийм аа. Түйж өгөхгүй л өгөхгүй. Жармууд манайхны бол бөлгүүд өгсөн бөлгийг үлдээчгээ тосыг бочаачих нь. Жармууд нь бол одоо хэдэн сар зүгээр авч жарсан юм. Меморийг авч хулдаж авснаа үлдээчхээд хүргэсэнгийг нь үлдээнэ. Хулдаж авсныг бочаачих нь. Хэдэн сар хүргэсэн меморийн жараа л хүн жигаад байна. Технологи ийм хийнэ гэдэг амар гिचүү. Одоо манай хоёр амар амжилттай юм бүр барцсан. Дахиж одоо өгтөө хоёр нь иймэрхүү юм тууц хийхгүй гэнэ. Аюултай. Зүгээр бүксэн гачаа хүний юм дайхуйгаа суусан дээр тийм аа. 12-нд бүгдээрээ уулзчихъя.